Юу яцгаан аа нинжин сэтгэлийн шинэ дугаар гарч байна. Одоо ус болтоос хандив ирсэн. Явж шинэ дугаар хийцгээе. Шинэ нэвтрүүлэг хийх гэж байна. Сайн үсэн бид хэд нөгөө хүмүүсийн тооцоо хийж байна. Тэр нь сайн үлсэн л тийм бичлэг гэсэн байхгүй. Яа. Гоё харагдчих. Цогцсон. Нэг удаа тий. А юу яаж шүү. Марх өнөөдөр үнэг хөтлөж. Тийм үү. Тий. Тэр юм гэсэн. Тий. За гоё. Аяга азтай. Баярлалаа. Үнэгүй. Үнэгүй үйлчлээ. Өнөөдөр Оо тийм үү. тий. За баярлалаа. Бүгдээрээ цуг үү тий? Тий. Аа. Манайх өнөөдөр үнэгүй үйлчлээ. Сайн үйлчлээ. Тий. За авсан өнөөдөр чи бүгднийг бид өөрсдөө тооцож байгаа байхгүй. Манайх одоо өөрсдөө тооцоо хийж байгаа. Одоо өнөөдөр ингээд үнэгүй юм авч байгаа гэсэн үг. Сайн үйлсээ хийж байгаа. Баярлалаа. Манай За За баярлалаа. баярлалаа. За баярлалаа. Зүгээр зүгээр. Үнэгүй аваа. Үнэгүй өгч байгаа. Өнөөдөр сайн үйлчлэж байгаа. Баярлалаа. Баярлалаа. Өнөөдөр үнэгүй. Нэр яаж юм? Тийм нэр үнэгүй. Сайн сайн байв. Үгүй ээ. Хүн танил. За баярлалаа. Тэр үнэгүй өгч байгаа. Яг юу асан яасан юм? Зүгээрээ онцын болоогүй юм. За баярлалаа. За цааш ингэж болчих. За үнэгүй байх шүү. Аа? Яг одоо танд үнэгүй байх шүү. Үу вау. Баярлалаа. За nice үзлээ. Хан чад энийг үнэгүй өгсөн. Баярлалаа. За сайхан өнгөрлөө. За ингээд тодорхой мөнгө үлдсэн. Ундаа бас сагс тоглож байгаа нэртэй гэдэг юм шүү дээ. Тэгээ бөөнөр ирсэн. Дүүн ирсэн чинь бараг залуучтай. Тэгэл тоглоё..